Цуст сувг үзүүлж байна. Атман гэдэг нэр томьёо Оросоос Монголд орж ирсэн үед халахын өнцөг булан бүрт нэр цуутай атманууд олноор төрсэн байдаг. Гэхдээ атмануудын атман гэж алдаршсан хоёр л атман байсны нэг нь 40 мянгатын унган хүүхэд алдарч ав юм. Нөгөөх нь мэдээж атмануудын эцэг гэгддэг ногоон хочид чойлон билээ. Энэ хоёрыг яагаад атмануудын атман гэсэн юм бэ гэвэл атманууд нэгнийдээ цуглаад хөзөр тоглож байхад гаднаас дайрч орж ирээд бүх мөнгийг нь хуу хамж чаддаг байсан гэдэг. Тэр үеийн халаасны хулгайч дээрэмчид энэ хоёр атманд л өдрийнхөө ашиг орлогоос байнга өгдөг байсан юм. Хуучин их дэлгүүрийн урд талыг дивжээ гэдэг байлаа. Энд тухайн цаг үеийн атманууд наймаагач хийдэг, архиач уудаг, зодоноч хийждэг тийм л газар байжээ. Алдарч ав тухайн үедээ атман гэсэн сайн ирчүүдтэй бүгдтэй нь гар зөрүүлж явсан бөгөөд дараа нь гар барилцаж шил юм хувааж уугаад л сайн найзууд болдог байж. 40 50 мянгатын хүрээллээсээ гарч хотын бүхэл дүүргийн сайн эрсийг номхруулж бас найзалж нөхөрлөж явсан юм. 120 мянгатын итгэл, үйлдвэр комбинатын групп болд, Микерийн гахаа шижир, Тагтабяк, Хагархай тамир, Хар гэрэлтэй, Гочоогийн Ингис, Гүүс болд, Мөрөн, Паник Батбаяр, Төвдөн доржийн давг чимэд гэдэл нэр нөлөөтэй бүхэл атмантай нөхөрлөж явсан бөгөөд Тагтабяк гахаа хашаа хоёр бол алдарч авын баруун зүүн гар байсан юм. Нэг ёсондоо одоогийнхоор бол менежер нь байсан бөгөөд алдарч авт одоо тэгэх ёстой, ингэх ёстой гэдгийг зөвлөх жишээтэй. Алдарч ав их дэлгүүрийн өмнөх дэвжээн дээрээс 100 төгрөгийг бол ядах юмгүй олно. Түүнд Тагтабек шоронд орлогүйгээр сайхан амьдрах ёстой шүү гэж зөвлөдөг байсан гэдэг. Алдарч ав нь атмануудын дунд нэр хүндтэй нэг ёсондоо толгойлогч ахлагч нь байсан юм. Тэрээр төвдөн доржийн давг чимэдтэй дэвжээн дээрх наймаачдыг дээрэмдэн дарамталдаг байж. Тэдэнд дээрэмдүүлж дарамтлуулсан олон хүний санал гомдлоор цагдаа нар алдарч ав давг чимэд хоёрыг баривчлах тушаал авсан байна. Энэ хэрэгээс зүгтгэхийн тулд алдарч ав хойд хөрш болох Орос орныг зорьсон юм. Атман хүн тент мэдээж яаж зүгээр суух билээ. Алдарч ав мөрөн хагархай тамир нарын хамт төлөөлөгчийн газрын зочид буудал байрладаг байлаа. Ингэхдээ тэрээр гадна дотноос ирсэн хүмүүсийг зэгцэнд нь оруулдаг үүрэгтэй байж. Тэр үед Оросын элчинд 8 хийдэг их хүнд гарын нөхдүүд л цугладаг, буудалладаг, дээрэм тонуул гэмт хэрэг зодон зохион байнга гардаг рецидив үе байсан гэдэг. Агсам согтуу тавьсан эсвэл болж бүтэхгүй авир гаргасан нөхдүүдийг дорн сургаж өгдөг байсан юм. Эд нарыг зохицууллаа гэж төлөөлөгчийн газар алдарч авыг 50 доллараар шагнадаг байлаа. Зодоо нүдэн болж гимэн цагдаа дуудахаас илүү алдарч авыг дууддаг байж. Дандаа л алдарч авын таньдаг хулгарууд ирж очдог байсан болохоор тэднийг загнаж зандраад бас атманаа харуулдаг байлаа. Яармгийн 3 бүдүүн гэж дийлдэхгүй атманууд байдаг байсан. Эд нарыг ганц алдарч авал номхруулан дардаг байж. Москвад бол алдарч аваас айдаг олон хүн байсан гэдэг. 90-ад оны үед алдарч авыг Москвад ялан дийлж байх үед хотын атмануудын ихэнх нь түүн дээр очсон байдаг. Нэг ёсондоо алдарч ав тэнд Оросын маф гэдэг шиг томоохон бүлэг байгуулсан гин. 40 мянгатын атман хөгжмийн зохиолч 100 дээр Гочоогийн Ингис хоёр Москвад алдарч авын урилгаар очжээ. Удаан уулзаагүй хоёр найзтайгаа ёстой л нэг найрлаж сэнхийг үзүүлсэн байна. Ирчүүд болсон хой нуусан үедээ яаж зүгээр байх вэ? Халахын нэртэй атманууд цугласан учраас бусадтай муудах тохиолдол бишгүй гардаг байв. Нэг орой 100 дээр согтчхоод авраг биетэй нэг оростой муудалцжээ. Тэгсэн алдарч ав хажуугаас нь наадмаа орсоо зохиод унгачих гэлээ. 100 дээрч зөхлөө. Нөгөө орс нь ундаггүй. Тэгтэл алдарч ав ингэж зөгтөг юм гээд ганц зөгтөл нөгөө авраг битээ орс чинь тэрийн хатаад л унж байсан гэдэг. Ер нь алдарч авын цохилт үнэхээр хүчтэй. Зодоон талдаа бол 9 шидэнд бүрдчихсэн хүн байсан гэж түүний таньж мэдэх гар зөрөлцөж явсан ирчүүд ярьдаг билээ. Алдарч ав дээр очисон хотын атманууд амьдрал хуугаа дээшлүүлэх гэсэн зорилготой очин наймаа хийдэг байсан юм. Дөнгөж Москвад очиод хөлөө олохгүй байгаа улс алдарч ав дээр л эхэлж очдог байжээ. Жишээ нь монголчууд хятадаас авчирсан бараагаа тэдний бүлгээр дамжуулан заруулна. Тэр үед дөнгөж гадаад ертөнцтэй танилцаж байсан Ландаг Батцэнгэл алдарч ав мөрөн тамир нар дээр ирж сайхан танилцаж байсан гэдэг. Нэг удаа манай хотын атманууд орсуудтай муудалцаад зодуулахын даваан дээр төлөөлөгчийн газар ороод бүгд ширээний ард зогсчихож. Орсууд орж ирээд зодолдох юм боллоо. Тэгтэл алдарч ав гарч ирээд тэдний урдуур ороод зогсчихсан байна. Орсууд алдарч авыг харчхаад яаж ч чадахгүй буцаад гарч байсан гэдэг. Ер нь хүн гэдэг эрх мэдэл хүчтэй болоод ирэхээр өөрөө өөрийгөө алдаж өөр хүн болдог гэдэг юм билээ. Тэр ч замаар алдарч ав явсан юм. Зул бөхөхөөр улам дээшээ бадардаг гэдэг шиг алдарч ав сүүлдээ их сонин болчихсон гэж ярилцдаг. Наад захын жишээ гэхэд л хоёр хүүхэдтэй эхнэрээсээ салаад хоёр хүүхэдтэй өөр нэг хүүхэнтэй суусан гэж. Мөн Монголынхоо жирийн иргэд наймаачдыг дарамтлан эд мөнгийг нь дээрэмддэг байсан зэрэг ёс бус үйлдэл ихэд гаргаж араат нь шиг л авирлах болсонд ойр тойрных нь түүнээс ихэд айдаг болсон гэдэг. Орос гэдэг агуу том гүрэн манай Монгол гэдэг жижиг улсыг анх яаж эрхэндээ оруулж утсан хүүхэлдэй шиг хөдөлгөж дээрээс удирддаг байсныг бүгд мэднэ. Тиймдээ ч Москвад атмаандаж хүчээ авч байсан алдарч овыг Орос гэдэг гүрэн захиалгаар дарж авсан ч гэж ярьдаг. Түүнийг хуучин цэргийн офицер байсан хүн амны хэрэгтэй ял эдэлж байсан шар нэргүй гэхэр ар нуруунд нь хутгалж алсан билээ. Тэрээр алдарч авыг санаатайгаар хутгалж алсан мөртлөө Оросын шоронд нэг их удалгүй л гараад ирсэн гэдэг. Өнөө хүртэл атмаануудын дунд тус хэргийг дээрээс захиалгаар хийлгэсэн аллага гэж баталдаг. Шар нэргүй шоронгоос суллагдаад алдарч авын баруун гар байсан тагтаа биегтэй тааралдаад алдарч ав өгчихсэн болохоор чи хинч биш хоёулаа үдэлцэхүү гэж томорсон байгаа юм. Энэ хэрэгээс удалгүй шар нэргүүгийн дүүн бусдад содуулснаасаа болон амьсгал хураасан байдаг. Мөн шар нэргүй Монгол Улаанбаатарт ирээд удалгүй мөн бусдын гарт онц хэрцгийгээр алуулсан бөгөөд дээрх хэрэгүүдийг алдарч авын гар хөл болгосод хийсэн гэж одоо хүртэл ярьдаг билээ. Алдарч авын цогцыг эх оронд нь авчран нутаглуулахад 40 мянгатын гудамжинд олон хүн цуглаж машины цуваа үүсч байсан гэдэг.